我们这儿有个迎接呀，啊，来了，那好，来，这新车来了，来了。 慢点，慢点。好，您好。您好，您好。辛苦了。辛苦了。嗯，一路上辛苦了。哎，什么的错都是的。他接了个么子？他那个什么的没得啊？没得。现在都是生活大点了，对呀。蒙古土著人，他们可能都不知道。 Бид бүхэн таныг ийчлэн ухтаж байжинд дагалдан явахаар эрхэм хотод ноёдод энд тусгай зассан өрөөнд морилж замын алдьяалаа тайлна. Pioneer Beijing Rukar. Tend Ochmuk's Orient Search and Sidin Yamin, my dudded Tabaknukos Leg Olam Jalang, Herhi Zolu Huli. Yeah. Ah, Harin Tanak is a Beijing Yok joint. Beater Margashtakhinste. Mhm. Hatting at the Jahan Botlaus Smolt. Tim Ball of Time. Take it BR joint. Beat me old sin Hirit. Иймхүү сэтгэл гарган туслаж үед богд хаантан ихэд талархаж байгаан дамжуулсан. Хэг. Гэлала. За би явъя да. За. Сай явъя. Энэ юрэ. Мы, Жангуан, ван цай, инжин,准备好了，请阁下用餐，请。这，给来了，我倒好去。别那个早跟多的去。一点人不给得了，忙个来，都是特殊。 这些稿子你全交对了没有啊？你看看。啊。嗯，那份稿子呢？在哪里啊？啊，在这儿。啊，给我。啊，不是，这个。哎。哎，对对对。嗯。 Бид танай их улсад ирээд хэдий олон үндсэн ч басчгүй дааж унтанд бараалахаж учраа мэдүүлэх завшааныг олсон боловч эрхүш гол үндслийн чигийг одоо хэр олдсонсонгүй. Энэ талаар танай эхэлсэн албаны төлөвлөлтөө хэлсэн боловч ахиж дөгснө нь 尽管谈到通巴关，但呢，还是没有一点进展。我完全同意阁下您的。什么获得的，他那有几个，不是那就不消极。为了蒙古人的，蒙古朝廷太平啊，没得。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 蒙古朝廷太平
Түүний дээр албад авшин их улсын нэр сүрийг олон монголчуудын дотор унгаасан тэр залхаа этгээд чиний хөөн зайлвж
жанжин шүүшүү жаныг тохон очуулсан зөвхөн олон монголчуудын сайн сайхны төлөө л тэр. Тэгээ тунгсэ юу жанлэлээ и шүүжангжун үйсүүдэй энний зэрэгтэй мөн баруун хойд хязгаарыг тохнуулан шийтгэх яам, баруун хойд ерөнхий цэргийн яамыг байгуулсан нь мөн л монголчуудыг аливаа гадны халдлага тэр дунда улаан орсын аюулаас сэрэмжилсэн хэрэг дарь юм уу? Чин ийгээс боловсруулсан 64 зүйл бичгийг халж Монголыг боловсруулан сайжруулах 8 зүйл гэчийг зарлсныг та бүхэнд эхээр нь төлөвлөсөн. Жанжин шүүшүүжин бол тун шударга хүн. Би Монголын хэргийг ихэд хичээн туслан сайжруулах басгүй хутагт танд анхааран хүндэтгэж хандахыг захиж захиав. Гялайл. Гэвч би энэ газар хувийн эрх ашгийг хөөн ирээгүй гэдгийг өчлөв. Ашгуя. Танай гарган зарласан тэр 8 зүйл гихчийг бид өөрсдийн мулгуу ухаанаар шүүн үзлээ. Энэ хүү зарласан 8 зүйл бичиг Монгол хүн тустай нэн ховор. Ихэвчлэн танай их улсын эрх ашигт нийцүүлсэн нь олон буй тул энэ хүү гэрээ бичгийг дахин нягтлан үзвэл хэзээ хэзээнээсээ бид хушуу нутагтаа захирагдаж богд хаандаа залбирсаар ирсэн. Таны үгийг ойлголоо. Гэвч танай монголчууд өөрсдөө хүчлэн хүсэж манай их улсад дагаар орон тусгаар ирэхээ эвдсэн үннийг яахсан. Манай улс гагцгүй монгол газрыг боловсруулан хөгжүүлэх гэхээс өөр бодлогогүй. Бид өөрсдийн саналаар дагаар орсон тул харин ч бидний хүсэл зорилгыг туйлаас анхааран үзэх нь төрийн бодлогод зохистой биш. Эрхэм хутагт таны тухайлсан ямар саналтыг сонс. Монгол улсын богд хаан тусгаар ирэхийг дахин сэргээхийг бид туйлаас хичээнгүйлэн хүсэж байна. Үүний учир хүрээр үйлгээсэн хятад цэргийн хүчийг даруй буцаан татуулжтай. Сарын өмнө сайн дураар хүсэн эрхэн эвдээд одоо дахин нэхэн шаардах нь харин төрийн бодлогод харшив шүү. Бид сайн дураар дагаар орсон нь харин чиг сайн дураар ирэхээс эргээхийн үн.
방치 도리죄 도스라를 이렇게 오스타크에게 단아 도리 그바르시 보고탄 데이트 도어 도르딘 시두스테톤 우닉 야후리 죄딩 도어초나디 저이디알 시 타부그딘 후스틱 어이러그죄다 我理解二位，但是二位不是全权。 다 허일 묵니 들어오는 예력 에스쿠 그때 나달 헤루리 유일해. 호탁다 보도가오다 비 보탄 헤루. 다시고 루니 동의. 我现在说一下自己的想法. 에스마 도안치주에 단이 헤지 헤주부에 бүгд үнэн учир бид хэрхэх билээ. Дуанчи Чин сенсэн. Нин шуда чиши юули. Уу зам байна. Гэвч таныг бидний ажил тусламж үзүүлэх санаа агуулж байг. Бид харж байна. Дай уумын чиши жидао. Нин дай чи фамье ё бан уумын даван дэ сини. Тэхэлэр манай төлөөлөгчдөд дорох нэгэн санал байна. Уумын дай ва тан ё ша шуи иди. Бид Монголын бүх хөшүүд чуулганаас Богод хаанд тусгаар Монгол улсаа сэргээхийг хүсэмжилсэн бичигт олон тамгыг бүрдүүлэн аймаг хөшүүдийн өндөт ноёдыг оролцуулсан албан ёсны төлөөлөгчдийг Бээжинд ирүүлж дааж өнгөрөн бусад сай түшмэд рүүгээ учрыг хэлэлцэн тогтвол ямар болон 这个问题，这个是吗？我马上。人生的比，头个没得，还有就无钱的多。人生那一段，我会答复您的。这顿我得了，吐死他。 Sent your letter, Mr. Best. Remote to any humble Noyan Chan Sidewell. Tao Hutevots and the Tung Setil Hanum to have. I'm very pleased to meet you, Mr. Best. Very pleased to meet you also. Hanta jagata bas koishita na isha wa ngeta ne. How was your trip? Asaya jeuro. Ai hanta anja ni sai. Wonderful. I heard before from Mr. Larson about what you want. I've been living in Mongolia for a long time. He knows Larson бол Монгол газар олон жилээр суусан тул танай улсын байдал нөхцөлийг сайн мэддэг. Гэвч би та бүхэнтэй биеэр учрын хэргийг сонссон нэгд Миний хувийн сонирхол хоёрт улам нарийн зүйлийг зөвлөн мэдэх хэмээн сэтгэл.
Танай улсад үнэхээр хөгжилтэй, чадалтай түнш хэрэгтэй гэдэг нь гарцаагүй болжээ. Манай улсад үүнийг сонирхогчд цөөнгүй бий боловч нэг газар нутгийн хол хоёр танай улсын хэргийг Хятад Орос улсын оролцоотойгоор шийдвэрлэхээр нэгэнт тохирсон зэрэг нь нөлөөлж байгаа. Эхэм та болгоно. Your Excellency. Эдүүгээ дэлхийн олон улсын байдал өөрчлөгдөж, мөн хүү бидний монголчууд Монгол улсынхаа тусгаар тогтнолыг дахин мандуулах чинхүү эрмэлзэлтэй байгаа тул их улсын зүгээс эрх биш анхааран үзвэл ямар бол. And we ask your government to consider the intention of our people. Гурван гүрний хилцээрт оролцсон хаан Торс улсын засаг соёлын government which was the part энэ хүүгээрээ хүчингүй болсон төдийгүй and so тухайн үедээ улс төрийн их дарамтаар байгуулагдсныг одоо цагт эргэн бодвол зохилтой. Under the great political pressure. Танай их улс нь баг буура орон тусламж үзүүлэн тэтгэх бодлого барьж байна. Яд бас хувьдаа мэдэх тул их талархаж буугаан энэ дайнд бүчий. Тэгээд ч аливаа улс орон баг гэлгүй өөрийн доторх бодлогоо өөрсдөө эхлэн явуулах нь эрх хүч хүмүүний ёсон нийцгүй. Domestic policy. I fully agree with the common practice of the civilized world. I promise you that I will forward your request. Энэ үчир яа харахгүй зөв. Би та бүгдийн хүсэлтийг засгийн эрх бүхий хүмүүст нэн түргэнэ уламжлан дамжуулахан амлая. Now we invite you to our dining room. Хүндэт та бүхнийг өөрийн нутгийн дар сэдэний дээжэр бэлдсэн өчигөхөн зоогнд өрийа. Таны сэтгэл жаахан зовууртай байнад. Нутгаас гараад сар шахахад бүтсэн ажилгүй сэтгэл зовох юм. Энэ хятууд амандаа орсон шар тусыг хэлээрийн түлхэх улс биш. Энэ ч ястай нэр гэсэн хойно нь хашгарав гэхчийн л үлгэр болж байх шиг байна да. Бидний нааш гарахын урд өдөр манай багш надад ингэж хэлсэн юм. Төшмөд нь хувийн жаргал ташуур бол төр нь хүний хоол болдог гэж. Энэ бол манай их эстэдсүүдээс хятадуудын залт арганд унсны л гай. Хувийн жаргал ташуурсан ноёд төшмөд ойшрсны л гай байх.
сонм очир минь. Чи ухаантай ч омголон залуу байна. Ийм үгийг надаас өөр хүнд бүүх хэл. Би энэ бүхнийг чамд итгэдгийн хувьд л хэлэт суун. За соном очир минь. Бидний эндээс явах цаг нэгэн тулч. Энэ хятын авчирах бэлгэнд гар бүхүр. За. Гоша, эрхэм хутагтай. Дааж юмтанд сонм очирг үнднээс тавьсан санлыг айлтган зарилгийг сонслоо. Та бүгдийн хүссэн ёсоор танай улсын төлөөлөгчдийг Бээжинд иргүүлэн хэргийг хэрэгжих зарилг буулгалаа. Дааж юмтангаас илгээсэн энэ өчүүхэн бэлгийг танд гардуулах болсондоо би туйлас баяртай байна. Одоо явах уу? Жүлеву. Энэ бэлгийг чинь хутагтад барьаагүйсэн билүү? Таад өөрөө буцаагаад аваад гарсан шүү дээ. Thank you.
та хэд хоногтой гэрхтээ амарч байтаа. За. Хэрэг болвол би хэлв. За та намайг дагаж чирэгд болооч яах. Би богд хаанд бараалгаж бүх учрыг өөрөө айлтгах. За. Та амгалмаар л яа. Амгалан барьлаа. За, гялалаа танд. За. Чү. Чү. Амар байна уу та? Мэнд амар байна уу? Та итний төрж байна уу? Тийм ээ. Яасан юм бол? Өвгөн өвгөн өд болоод сар шахан болж байна да. Айоо. За. Загалгсан боловч тэнэг мангу хивээрээ байжээ. Санам очиргой. Thank you.
таныг л их ярьсан да. Таныг толгой би. Багшигаа мөнх юм шиг санаж явж. Би нэг галлах уу да. Тэгэдэг. Хожимцсан ч гэсэн зул өргөй. Дээл хувцсан. Алив. Алив би галлая. Би чим сурах азгүй хүн юм аа. Өөрт чи ном сурах цаг байна. Би одоо дахиад ном үзэхгүй. Харин би л мага багшиг өргөж чадлгүй. Та төрийн чухал алвтай хүн. Одоо яа их хэв дээ. Олон хүн ирсэн. Олон хүн ирсэн. Жамангай, цэрэн дөржгөө гэдэл. Хэд хоногоос ирж судар намын янзлахгүй бол бүр тоос тарчихч. Манай хорхон юм чинь би... Хэрэггүй дээ. Хэд хоногоос би өөрөө ирж янзлая. Багш надад юм хэлүүлсэн үү? Багшийнхаа захиасыг битгий мартаарай гэсэн. Хөөх. Аваас минь хойш миний бүх хийл хэмиг орлож байсан хүм. Намайг бүр багад ээж минь нас урсан юм гэдэг. Багш маань өөд болохоос өмнө би гэж үхтлээ ухаан орохгүй юм. Муу хүүгээ явахт нь сайн яваарай гэд. Ганц хадаг барьчих ухаан орохгүй гэд л өглээд байсан. Хөөхэд үү. Нэг нь толсон хэргийг баг гэж чамдах хэрэггүй. Юрн альва их үйлийг угаасан баг багаар чимх чимхээр уйггүй ирж байж үтээдэг шүү дээ. Тэгэхэр гигент нь та өөрийгөө голж гутрах хэрэггүй. Олон хошуудын тамхтай өвчгийг яаралтай бүрдүүлж тэр хятадын шаардсаны дагуу 10 хүнийг төлөөлүүлэн бээжэнд илгээ. Утагт та аргагүй эрдэм чадал төгссөний учраа ийм гав явтээч. Энэ ч бас тийм чамлахаар зүйл биш шүү.
олон хошуудын тамхатай үчиг бүрдмэгц хутагт та сон мочрыг үнтэнтэй хамт явж бээжинд очиж хэлэлцвэл даруй сэрэг зевсэг гэлтгүй төр улсаан сэргээж болох мэт санагдана. Энэ бол дээдс танаа залбирэн мөргсөн яач гэж мунхаг би бодно. Хутагт та юун дэми солуг хэлнэ үү? Үгүй, энэ хятадууд сүүлийн үед бүр их хэрцгий авиртай нэгэн болж байдаг. Бадам дөрстөн тэдэн лүгэн шатарлаж баггүй шанхаар чөртсөн. Тэр ч үхэл сүүлийн үед сийлэн бүүд дамжуулах аливаа зүйлийг гагцхүү бадам дөржоор дамжуул гэж чандлан захисан би. Энэ бадам дөрж хятадуудтай сүлбэлтэх нь бүр хэмээс хэтэрлээ. Монголын тусгаар эрхийг устгуулахыг тэр л анх итэвхийлэн санаач авсан. Бадам дөржтөн алдсан байж болох боловч бас ч гэж энэ тулгар төрийг сэргээхэд түүний зүгээс зүтгэж хийсэн нь нилээд бүй. Урдийн байгуулсан гавьяагаар нэг насыг хилээж болно гэж үү? Хутагт та дулаа үсттэй. Энэ хүрээний хэсэг хүмүүс нийлэлдэж улаан орсоос тулсан жуйхаар хоёр хүн хойшоо явсныг хойшоо явсан тухай энд ирсэн хойноо сонслоо. Хутагт та үүнийг чухам юу гэж болгож байна? За та улаан орс тусламж үзүүлж чадахгүй л болов. Тэд өөрсдийн дотоодын самууна дарах гэж ядаж байгаа улс. Би ч бас тэгж бодож байна. Тэгэхээр одоо Америкийн цаашдаа хэрхийг хүлээцнэ. Эх биш нэг хэл сурга гарах байлгүй. Дээдсэн минь та болгоо. Би тун их итгэж байна. Тэгвэл их сайн байна. Гүйн сонномоч тун чухал хэрэг сэдэж шүү. Ийм хүмүүсийг хөхүүлэн сайшаавал зохилтой. Дээдсийн мэрэгэн ухааныг бишрэн дагая. Өнөөдөр харц язгууртны ялгаа юу вэ? Одоо төрдөө үнэн чүл хэрэгтэй. Гэвч одоо явах 10 хүний бүрэлдүүнд соном очрыг оруулахын төр азнуулъя. Мөхөс би бодохдоо энэ 10 хүн монголчуулын бишрийн шүтдэг. Ард олныг өөрийн оюун ухаанаараа удирдан дагуулах чадалтай их эстэйз.
ноёд байвал оцсон хойно үг нь үнтэй мэд. Хутагт таны бодол зөвч байж мэдэн. Гэвч ярилцсан байж шийдэй. Богд хаантанг залж ирээд нэг муу луу хааны зурагт гур мөргөл. Ийм доромжлол гутам шиг гэж байх уу да гүнтэн мэн. Та хоол хэд. Нутагт нь бол дааж унтан гэдгийм байлээ. Тэнд байсан улс үүмэж шүү гэж хашгирал даатал. Гүй тэгээд тэр олон хурдан буутаа улсын чинь өөдөөс яах ч юм блээ дээ. Ястай даа, ястай. Манайхан ч гэсэн хэд гурваараа буу цуглуулж байгаа сурагтай. Хятад Монголгүй бүү сэргээд л нэг алан. Өнөө бурхны номонд гал уулах төхлөөр хүний зан ааш эвдэрдэг гэж бичсэн байд юм гэсэн. Тэр нь л болох вэ дээ. Гал уулахээс өмнө л хурдхан шиг үхэхсэн. Би ч юмыг яаж мэдхүү гэж бодоод наран ханд ананд хоёрыг гэрээсээ битгий гаргээл гойгоод байгаа шүү. Наран ханд яах таа хорь гэрээсээ гарах юм биш. Харин энэ ананд л нэг дийлдэхгүй нь та. Ойрноос хожируулан гэн цэрэгт хамт байсан гэдэл хэдэн залуучууд хүч ирээд сим ярилцаад яв. Эдэ мэтхгүй. Эднэр ерн юул хийх гээд байгаа бол да. Ястай нөгөө муу ер дайн төрөг үгэдэл болж шүү. Залуулаас эрэхтгүй нэг санаа байлгүй дээ. Манай энэ санд сэтгэж гэж дээ. Чи ингэж явж тархиан хагабуудуулахаас өмнө эр хүн байна да. Эхнэр авч, гэр барьж, хүний дайтай амьдэргээл би загнаад байгаа. Тэр нэгэч өнөөдөндөө нэг дөнгөхтөгөө гэж би бодоод байгаа шүү дээ. Алё. Таны багш ихлээр ихэл эрдэм намтай хүн байсан бах тохорь. Намтай хүн байсан юм аа. Умайны гэднийх. Тэр энэ улс чинь хэр найдвартай юм бэ те? Жошаг ма. Ши цэп кокод жана. Эднэр эц бидэнд хэрэг болох юм тана. Чэши зүй. Та дээрээс ирсэн бичгийг мэдчих байгаа биз дээ. Дараа. Мэдлгүй яах. Чи тааш. Энэ хэрэгтэй таны туслалцаа тун хэрэгтэй. Та надаар хэлүүлэх юм. Шида, шида. Тэр тэглгүй яах вэ? Яхуу нин. Би ч бас тэгж бодлоо. Бага. Атам дарж шиг. Атам дарж тантай уулзахаар ирлээ. Шимэша. Ямар хэрэгэр? Дааж унтан дөргөх бичиг барьж хөлөлтөө хийх төлөөлөгч. Дарив Бээжинд явахд бэлэн болсон гинэ. Тэгээд Жига нин тайша.
дараа уулзаж энэ талаар тухтай ярилцъя. Монголын төлөөлөгчдөг явж Бээжинд очиж болохгүй гэсэн утас хэрснийг чи мэдэж байгаа байха. Мэднэ эрхэмд ээ. Чи тэгвэл мэдсээр байж юунд нааш орж ирэв? Бүгдийн төлөө би ганцаараа толгоогоо ажилуулах хэрэгтэй болж байна. Юу гэж хэлэхээ чи өөрөө мэд. Ямар ч байсан Монголын төлөөлөгчд Бээжинд очих ёсгүй. Мэдлээ. Чи юун зогсоод байгаа юм? Бадам дөржиг хэрхэх хүлээ? Наша оруул. Чич цуг орж ир. Мэдлээ.将军您好吗？啊，巴登道尔基，还是您老好啊！您老身体好吗？还行。请这边。好好。您老身体好啊！将军，请坐。谢谢。请上茶。 Thank you.